Бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ерөнхий боловсролын сургууль маань 2023-аас 24 оны хичээлийн жилд 344 суралцагч, 3 удирдах ажилтан, 25 багш, 18 ажилтантайгаар үйл ажиллагаа зохион байгуулж байна. За энэ багш нарын одоо нэг нь зөвлөх багш, 7 нь тэргүүлэх, 9 арга зүйч, ингээд 17 багш маань мэрэгжлийн зэрэгтэй, нийт багш нарын 61% нь одоо зэрэгтэй байгаа. За манай хамт олон энэ хичээлийн жилд гүйцэтгэлийн үнэлгээнд суурилсан, сургалтын чанарыг ахиулах, зөв дадал хэвшилтэй, эрүүл чирэг суралцагчтай болох зорилго тавьсан ажиллаж байгаа. За өнгөрсөн хичээлийн жилд СТ-ийн ерөнхий шалгалтаар аймагтээ 5-р байр эрэмлэгдсэн байгаа. Гүйцэтгэлийн үнэлгээнд 5-р түвшинд үнэлэгдэж, энэ жил мөн 23 он 5-р түвшинд үнэлэгдсэн. Ингээд өмнөх 22 оныхоос 0.39% ахиулж гүйцэтгэлийн үнэлгээнд үнэлэгдсэн байна. 23-аас 24 оны хичээлийн жилд интернэшнл буюу хувь хүний ур чадвар энэ хөтөлбөрт одоо 5 төсөл хэрэгжиж ажиллаж байгаа. Энэ 5 төслийн хамгийн сүүлийнх нь одоо кофе шоп гэсэн төсөл маань одоо бараа бүтээтгүүнээ санхүүжилт нь орж бараа бүтээтгүүнээ авч үйл ажиллагаагаа өнөөдрөөс эхлэн явагдаж байна. Мөн одоо 6-р ангид Pearson хөтөлбөр хэрэгжиж байгаа. 3-4-р ангид Edutin хөтөлбөр хэрэгжиж байгаа. Тэр хөтөлбөрүүд байна. Цахин кабинетэд орж одоо үйл ажиллагаагаа зохион байгуулж, сургалт нь цахимаар зохион байгуулагдаж байна. Хүүхдүүд нэлээд сонирхолтой, үр дүнтэй ийм хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Сургалтын орчны хувьд болохоор орон нутгийн хөгжлийн сангаас 3 сая төгрөгөөр сургалтын морин хуур, 2.5 сая төгрөгөөр байрын хүүхдийн хөгжлийн танхимыг төгчүүлж өгсөн. Мөн одоо эцэг эхчүүдийн санаачлалаар 3А, 4Б, 8 ангийн суралцагчдын эцэг эхчүүд маань хүүхдүүдийнхээ аюулгүй таатай эрүүл орчныг бүрдүүлэх зорилгоор анги танхимыг тогтоож өгсөн. Эдгээр эцэг эхчүүд одоо сургуулийн захиргааны өмнөөс баяр талархснаас илэрхийлэх нь зүйтэй байх гэж бодож байна. За мөн одоо хүүхд төгжүүлэхийн талаар бүхийн волейболын, саксны, теннисний дугуйлан секцүүд үдээс хойш хичээллэж байгаа. Чадварлаг хөтөлбөрийн хүрээнд үйл ажиллагаа явуулсан ажлуудыг үнэлж дүгнээд аймгийн хэмжээнд одоо шилдэг 100 багш шалгаруулсан байгаа. Энэнд манай сургуулийн 5 багш маань компьютерээр шагнагдсан. Нөхөн хангалтын зарлаас 10 компьютер авч багш нартаа гэр авч өгсөн. Ингээд нийт багш нарын одоо 60% нь одоо компьютерээр сайжруулснаар сургалт үйл ажиллагаа, цахим сургалтуудыг зохион байгуулахад нэлээд тус төгөм болсон байгаа. Ингээд чадварлаг багш хөтөлбөрийн хүрээнд энэ хичээлийн жилд одоо Нөмрөг сумын сургууль, усын шилдэг үнэлгээтэй дэвшил сургуулийн манай сургууль гэдэг ингээд 3 сургуулийн хамтарсан сайн хичээл 2023 үйл ажиллагаа туршлага солилцох зөвлөгөөнийг зохион байгуулсан. Үүнд Нөмрөг сумаас 17 багш, дэвшил сургуулиас 18 багш, манай сургуулиас 25 багш, нийтдээ 63 багш ажилчны бүрэлдэхүүнтэйгээр энэ үйл ажиллагаа маань зохион байгуулагдсан байгаа. 32 сайн хичээл үйл ажиллагаа явагдаж, хилцүүлгээ хийж хөтөлбөрөө сайжруулах ажлуудыг зохион байгуулсан. Дараагийн өдөр нь бол СТ-ийн ерөнхий шалгалтанд ерөнхийдөө 12 дугаар ангийн суралцагчдыг яаж бэлтгэх үү, ямар арга барилаар бэлтгэх үү гэдэг дээр одоо бие биенээгээ туршлага солилцсон зөвлөгөө болсон. Өдөөс хойш нь бол уралдаан тэмцээн, олимпиадад одоо суралцагчдыг бэлтгэх одоо ямар сурвагчид гарын авалгаа ашиглах уу, ямар арга барилаар одоо суралцагчдыг бэлтгэх үү гэдэг тал дээр хамтран ажилласан маш их үр дүнтэй ажил зохион байгуулагдсан. Мөн одоо эцэг эхчүүд, суралцагчид, одоо сургууль багш гэсэн энэ хамтын үйл ажиллагааг сайжруулахын тулд эцэг эхийн нэг өдрийг зохион байгуулахаар ингээд өдөрдөмж гараад төлөвлөд ажиллаж байна. Уг өдөрдөмжөнд эцэг эхчүүд маань хүүхдүүдийн хооронд нэг өдөр хичээлд нь сууж одоо сургуулийн үйл ажиллагаа, хичээл сургалттай танилцах. Мөн одоо ямар агуулгыг энэ үйлрэлд эзэмшсэн, одоо дараагийн үйлрэлд ямар агуулгыг эзэмших нь тэр талаар одоо сургалт зөвлөгөөгөө авч
хүүхдүүдийнхээ гэрийн даалгаварт туслах заавар зөвлөгөөгөө багш нараас авах. Дараагийн үйл ажиллагаа нь болохоор одоо боловсролын шинэ хууль, шилэн дансны хууль, энэ сургуулийн үйл ажиллагааны талаар мэдээлэлтэй танилцах. Ингээд нөхөрсөг одоо спортын тэмцээн зохион байгуулах ийм үйл ажиллагааг төлөвлөн ажиллаж байна. Манай сургуульчид энэ жилийн ихэнд унших бичих чадварын үлгээ авч одоо сурагчдынхаа дарааны үлгээг тогтоосон. За энд бол бага анги, дунд анги, ахлах анги гэсэн шатлалуудаар шалгалтуудаа аваад энэ үйл ажиллагаа одоо уншлахын баяр нэртэй зохион байгуулсан байж байгаа. За энэ баярт бол 2 3 дугаар анги, 4 5 дугаар анги, 6-аас 9 дугаар анги, 10-аас 11 дугаар анги гэсэн дөрвөн шатлалтай явуулсан байж байгаа. 1 дугаар анги одоо бага анги, 2 анги. За 4 5 дугаар ангид бол 4А, 6-аас 9 дугаар ангид бол 9А, 10-аас 12 дугаар ангид 11А гэсэн ангиуд одоо шалгарсан байж байгаа. За цаашд бол улирал болгон энэ шалгалтаа авч сурагчдынхаа акц амжилтыг тогтоож явахаар ингээд төлөвлөсөн байж байгаа. За 2023-аас 2024 оны хичээл дэмжлэлт Монгол Улсын Төрийн Өвчин Бүх Ерөнхий Сургуулийн сургуулийн 5 6 дугаар ангид Pearson олон улсын хөтөлбөр хэрэгжиж байгаа. Уг хөтөлбөр манай сургуульд амжилттай хэрэгжиж байна. За 5 6 дугаар ангийн сургуульчдаа бол 2 бүлэг болгон хуваарлсан. За сургуулийн дотоод нөөц бололцоогоо ашиглаад одоо таблетийг сургуультандаа ашиглаж байна. Цаашид эцэгчүүдтэй хамтран уг хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ бол таатай байна. Эцэгчүүд хүүхдүүдэд аль болох гэрт нь дэмжиж бидэнтэй хамтран ажиллахыг уриалж байна. За 2022-оос 23-аас 2024 оны хичээл дэмжлэл боловсролын ерөнхий газар боловсрол шинжилгээ ухааны яамтай хамтран бүх нийтэд англи хэлээр дэмжсэн велкам хөтөлбөрийг Монгол улсын 800 гаруй ЕБС-ийн сургуулиудын дунд хөтөлбөр зарласан. Энэ хөтөлбөрт шалгарч Монгол улсын хэмжээнд 17 сургуулийн нэгээр бол шалгарсан байна. За уг хөтөлбөрт 10-аас 12 дугаар ангийн ахлахангийн 25 сурагч англи хэлний эрчимжүүлсэн хөтөлбөрт хамрагдаж байгаа. Уг хөтөлбөр маань 7 хоногт 2 удаа 4 цагийн хичээлээр бүтэн хичээлийн жилийн туршид хэрэгжих хөтөлбөр байгаа юм аа. За амжилттай хамрагдаж байгаа сурагчдаа баяр хүргэе, амжилт хүсье. Сайн бацхан уу? Та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Манай насан туршийн боловсролын суралцсан нэгжин 2023-аас 24 оны хичээлийн жилд холимог бүлгээр 6 суралцагч тэгээд дүүцэн хөтөлбөрөөр амжилттай суралцж байна. Жилд бага ангид 4 суралцагч, дунд ангид 2 суралцагч, дүүцэн хөтөлбөрөөр 1 суралцагч төгснөө. За амжилт болон амжиргааны сургалтуудыг бол зохион байгуулж байна. Сая 10 дугаар сард эсгийн эсгийн урлагийн сургалтыг сургагч багш Эрдэнэ Цэцэг зохион байгуулж амжилттай явуулж дууссан. За энэ сургалтын зорилго нь болохоор цэцэрлэгийн насны бүх хүүхдүүдийг эсгийн тавч буюу эко тавчгаар хангах зорилготой ажиллаад цэцэрлэгийн насны хүүхдүүдийн ээжүүдийг мөн туслах багш нарыг энэ сургалтанд хамруулсан байгаа. Чаашид цэцэрлэгийн туслах багш нар маань саяны сургалтанд хамрагдаж чадаагүй байгаа ээжүүдэд уг сургалтыг үргэлжлүүлэн зохион байгуулж явахаар бэлтгэл ажиллагаа ангаад байна. За сар бүрийн 25-нд амжилт ухаан болон амжиргааны сургалтуудыг зохион байгуулах хөтөлбөр гарсан байгаа. За үүний нэг тод жишээ бол сургуулийн бүх насны хүүхдүүдийг одоо шүдний эмчлэгт хамруулад улмаар одоо манай шүдний эмч Гандима бол бүх насны хүүхдүүдийн шүдийг үзэж эмчилж мөн энэ эмчилгээ дууссаны дараа эцэгчүүд сурагчдад сургалтыг бас мөн зохион байгуулж явуулна. Сая 10 сарын 25-нд эрүүл хүнс эмнээс чухал сургалтыг хүнсний эрүүл ахуйн мэрэгжилтэн удал зохион байгуулсан. 11 сарын 25-нд болох дээр татварын улсын байцаагч Ойгон Түмэн, 12 сарын 25-нд болох дээр нийгмийн даатгалын байцаагч Туул мөн сургалтуудыг зохион байгуулна. Ингээд та бүхэндээ манай төвд тавтай морилхыг хүсэж байна. Сургалтанд та бүхэн өргөнөөр олж суралцноо.